那行了呗。내심은되게마카우마카아른살울슨튼바이르르게마카자빈데레소자가임시야쇼울기임비자빈데소자가임시야마르르기임비모코мянган дагагчтай болсон шүү дээ моко мундаг юма чи нэрээ ямар мундаг юм бэ мянган дагагчтай болсон биш дээ одоо бүр 1000 гараа явцсан билээ шүү дээ ямар мундаг юм моко дундуур нэг хуваага дотор нийчлээ. Мака сугарээ. Уу, хүлээгээрээ мака. Хүлээгээрээ. Хүлээгээрээ мака. Тав. Сугарээ. Су. Уу, мэндэг. Хүлээгээрээ.Хүлээгээрээ. Тав. Дөрөв. Гурав. Хоёр. Хоёр. Нэг. Окей. Тоглонго иддэг. Ингээд өнхрөлөө тоглох юм байна. Бүнгийн шидэж үзээдэг. Мака су. Су. Мака. Уу, моко аран сар үрсэнд нь баяр хүргэе, мака. Завин дээрээ сууж байгаа юм шиг яш үүлэх юм бэ? Мянган дагагчтай болсон шүү дээ, моко. Мундаг юма чи нэрээ ямар мундаг юм бэ? Мянган дагагчтай болсон биш дээ. Одоо бүр 1000 гараа явцсан билээ шүү дээ. Ямар мундаг юм, моко. За одоо аран сартаа дээ. Хэдэн килограмм байна үзье? Нашир. Тэн нишрээр мөгө. За, сурчих. Нэг аравны зурга. Нэг аравны зурган килограмм байна мөгө. Нэсэр. Мака нэсэр мэ. Нэсэр мэ. Уу, нэши мондэг.
Мака. Юу болоод ийна гэж бодож сууж гин. Өөди юу болоод ийна ингээл бодоод ийж гин. Аймс өмсөлдсөн байна. Энэ хараа. Анх удаа аймс өмсөж үзэж байгаа юм байна мак. Оо энэ юу вэ? Юу өмсөлч юм бэ? Гутал авсан гутал өмсөлж үзэхээс өмнө аймстай явуулж үзэх гээд. Тээ дим хөөрхөн. Анх удаа аймс өмсөд явж үзсэн ээ мак. Алхаж чадхалаа мөгөнөн. Хөөе унтчих. Ингээд хөлийн оролтохоор зэрэг унтах гад идэх юм аа мөгөч. Хөөе тэр. За явуулж үзсэн ээ. Нашир мөгө. Яш. Анх удаа гутал өмсөж үзсэн гэл хүмүүсэд нэг зураг оруулдаг да. Яг тэр шиг алхаж байна. Мака ма. Макогоре мака ма. Ямар хөөрхөн юм бэ? Яаж өөрхөн юм бэ? Яг бодчихсон бодсончлаа алхахдаг яаш. Хай мака ма. Вот ит. Уу пайчих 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 пайчих. Няш өөрхөн юм бэ? Мака Пачо, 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 пачо. Уу, их ток ёбчин. Ма. Аймсан сугараад алга болчихлаа. Уу, тэр. Стэнит тэма, тэ. Хай, окей. Уу. Яш. Мандаг мөг торон сурчдаг юм байна дөө. За. Зогс мөг, зогс. Өө. Ингээд нааша. Зогс, зогс, зогс. Өө. Өө, яасан мандаг. Зогс мөг. Өө, мандаг, мандаг. Зогс, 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 мөг, зогс. Хүмүүс яаж нохоогоо сургадгаа заагаж гэдэг юм. Би тэгээ бичлэгэн дээрээс хараад хүмүүсэд мэдэх байх гэж бодоод заагаад ээ л гэж бодоод байсан. Бүр илүү тодорхой заалахыг хүсээд тах шиг лээ. Тэгээд суу гэдэг командыг заахдаа ингээд одоо ингээд босч байгаа нохоог суу гэдгийг заахдаа ингээд амттан бариад амттан ажих ингээд дээш нь ингээд өргөн. Моко су. Моко су. Су моко. Су. Ингээд жоохон дээш нөрөхөр зэрэг хоошоогоо толгоогоо өрөхгөд хоошоогоо ингээд суучдаг байхгүй юу? Су. А ингээд сунгат нь ямар мундыг ингээд амттай өгөөл ингээд баярлуулах юм байна. Инг суу гэдэг нь ингэж байгаа юм байна гэдээ өөр аянда сураад тэгээд суудаг болчихдээ. Тэгээд хивт гэдгээ хивт гэдэг командыг заахдаа ингээд амттнаа ингээд доош нь ингээд газар ингээд барьчихаар зэрэг Мака хивт. Ингээ доош нь ингээд барьхаар зэрэг ингээд нохо өөр ингээд доошлчдаг байхгүй юу? Итгэхэд. Тэгээ доошоо ингээд хэрвээ суучих юм бол өөстө мундаг ямар мундагийн хивтчлээ? Яасан мундаг ингээд магтангууд аа ингээд хивт гэхээр яг ингээхийг хэлээд байгаа юм. Өөрө ингээд уйгахгүй ингээд өдөр болгон шах ингээд заагаад байхаар зэрэг аянд ойлгоод эхэлдэг. Тэгээ амтснаа ингээд доош нь барьхаар хивтэн. Тэгээ жохоо ингээд дээш нь ингээд өрөхөөр ингээд суучна. Тэгээ сунгууд нь ста мундаг гээл. За мака гараг. Гараг. Оо мундаг. Оо мундаг мундаг. За мака зогс. Оо тэ өөр иргэд ирэг гээх байхад иргэд байгаа юм хаа. Оо няш мундаг юм бэ. За мака су. Ирэг мака. Мака су. Сомоко ирэг өө мандаг. Цахсахгүй л ахын дээр. Нөгөө тийш ирэг. Өө мандаг. Мандаг. Ирэг. Ирэг. Өө мандаг. Нөгөө тийш ирэг. Ямар мандаг ээ? Ирэг. Ирэг. Нөгөө тийш ирэг. Өө мандаг. Нашир.
Ингээл ер нь гарандаа барьж байгаа амттнаараа ингээд нохоогоо удирт чинь. Ингээл амтт нь хаашаал явна тийшээ нохоо нь ингээд явдаг. Зогс. Мокко зогс. Хамар. Мокко хамар. Мандаг. Ир. Уу мандаг шүү. За май мандаг нохоод өгөө. Ой, нэшмэндэг.